Дэдтвэр коринт 13 дугаар бүлэгт хайр агсганд гоо гэж бичсэн байдаг. Нөгөө твэр Ирэмэ намын донд битсэр хөстө гэж бичсэн. Эдгээр нь хоорондоо баг зэрэг зөрчилдөж байгаа мэд санагдаж мэтгэж. Дэдтвэр коринт 13 дугаар бүлэгт бичсэн үгэн өөрөө бүүсэрх гэсэн утгатай болов Ирэмэ намын донд бичигдсэн үгс нь бид бурхнаар бахархаж энэ үнээрээ бахархах гэсэн утгатай юм бидний энэ бие болон сүнсийг бурхан өгсөн эдгээр нь бурхан бүтээсэн туугೀರ್ч барахгүй бурхан хүмүүрд онцгой авьяас чадвар өгсөн яг үүндээ бол бидний өөрийн юм гэж юу ч байхгүй үнтэй холбогд дуулан бурхан биднийг өөрөө өөрөөсөө хайрхах юмсгүй хэрэв өөрөө өөрөөсөө хайрхаж байгабал түнд хайр байхгүй өөрөөсөө хэлбэл тэр бурхны үннээс холдож байгаа гэж ухаарулдаг Ирмэ 923 дугаар өчлөгийг нээцгээе Яагаад ингэж айлдж байна? Мэргэн хүн мэргэн ухаанаараа бүх чадлтай хүн хүн ч чадлаараа баян хүн дид баялагаараа бөөсэй харах Харин сархигч нэгэн намайг эзэн гэж мэдэж ойлгодохоор гаццгүй сархад Харин энэрис чудраг юус зөв чудрагийг дэлхийд өргөжүүлдэг биеийзен учир нь би үүнийг таалдаг гэж эзэн тохолж байна гэжээ Зарим хүн энэ ишлэлийг уншаад бурхан бол өөрийгөө зөв төвч дарангуйлагч гэж бодож магадгүй гэсэн ч гэр бид өөрөөроо өр саарх бол эцэст нь бурхныг орхих болон гэдгийг бурхан мэддэг учраас тэр юм. Эхлэл номондох Бабильц замхгийн түүхийн талаар боддоо. Да. Тэнгэрт хүрэх замхыг бүх нийт хот байгууцгааг эцгэхийсэн. Замхыг улам бүр өндөр болж, ариун тэнгэр өөдс сүндэрлэх тусам хүмүүс өөрсдөд нь хүч чадал өгсөн бурхны нэг үзлийг мартаж эхлэв. Бидний нүдэнд Өнөө их хүчирхэгтэй дэж бассан. Асар том бэбил замхаглыг харагдаж байна. Тимээс хүн юу юм. Бурхныг мартах үед юм бол өөрийгөө илчлэхтэйч булаар өөрөөсөө саяхдаг юм. Тимээс биднийг хайрлах Бурхны хайр бид хижээч мартах ёсгүй. Бурхан биднийг маш их хайрсанд тул цорын ганц хөөг өгсөн. Бидний төлөө загламан дээр амсгал хураасан Бурхан өөрийнхөө алдрын төлөө эдгээр өгсгийг өгсөн юм багт биш. Бурхан бидэнд үний хий гэж хэлсэн шалтгаан биднийс төлөө юм. Хүнгүүр нь өөрөөсөө өр сайрхаж, хүч чадлаа илчлэх дуртай. Үнийх явшигаар тэд аврал болон Тэнгэрийн хаанчлалд хүрэх замаас холтдог. Нэргийн хүн, мөргөн ухаанаараа, хүч чадтай хүн, хүн, хүч чадлаараа, баян хүн, эд баялгаараа бүсээрх, сайарх, харин цархагч нэгэн нэг Бурханыг мэдэж ойлгодоогоор гагцгүй сайрхагч гэж Бид бурхныг мэддэг гэдгээрээ, бурхан биднийг хайрладаг гэдгээр, бурхан үннийг өгөө бидэнд өгсөн гэдгээр бахархах ёстой. Эдгээрээр бахархах нь зөв гэж бурхан айлцсан. Бид бүхэн бурхнаар бахархахдаг. Энэ сайн мэдээ. Энэ үннээр бахархахдаг байх учиртай юм. Баярлаа.